6 сар хүрэхгүй хугацааны дараа энэ 9 сарын дундуур iPhone 15-ын загварууд бол гарахад бэлэн болно. iPhone 15, 14 Plus, 15 Pro, 14 Pro Max гэж бол гарах нэ. Хэдий 14 Plus муу зарагдсан хэдиж дахин нэг боломж олох гэж байх шиг байна. Тэгэд уг нь эргээд миний загвар орж ирээд 15 Plus биш 15 mini эргэж ирнэ гэх зүйл бол байсан. За тэгээд iPhone 15 Ultra нэршлийн хувьд анхандаа 15 Pro Max-ийн нэрийг нь шинжлээд 15 Ultra болгоно гэж бол байсан. Сүүлдээ бүр тусдаа Ultra гэдэг загвар бол гарна гэсэн таамаг бол гарч эхэлсэн. Одоо болохоор сүүлийн таамагаар Ultra загвар бүр байхгүй болсон. Тэгээ зүгээр л 15 Plus, 15 Pro, 15 Pro Max гэсэн дөрвөн загвар бол гарна гэж байна. 2017 онд iPhone 10 гарахдаа үнэн $650-оос $1000 бол өсөж исэн. Түүнээс хойш анх удаа 6 жилийн дараа дахиж үндсэн загвар нь бол үнэн нэмэгдэж гарах магадaltaй бол байгаа. Доор хаяж $100 бол нэмэгдэнэ гэж байгаа. Бас тэгтээ шууд арайч бүр $1300, $1400 бол арай болчихгүй баха. Энэ жилийн онцлог өнгө нь бол яг Pro нэршилтэй загвар дээр бол орж ирэх магадaltaй буюу Product Red бол 15 Pro, 15 Pro Max дээр нэмэгдэх нэ. За тэгээд энийг бол зөндөө олон хүмүүс бол хүлээж ирсэн баг гэж бодож байна. За тэгээд энгийн 15 дээр болохоор ийм ягаан цэнхэр өнгө бол орж ирэх нэ. Заавал дурджилэх хэвээр нэг гоё мэдээ бол яг байгаа. Одоо гарах бүх энэ дөрвөн загвар дээр дөрүүлэн дээр нь бол адилхан Dynamic Island бол одоо ингээд гарах юм байна. Тэгээд энэ жил зөвхөн Dynamic Island-ыг мэдрэхийн тулд 14 Pro, 14 Pro Max авсан хүмүүс бол одоо харамсаж байгаа бах. Ягаад тэгэхээр дараа жилийнх нь энгийн хямдхан загвар дээр Dynamic Island-тай ингээд нэмэгдчихлээ шүү дээ. Европын холбоо бүх ухаалаг гар утаснуудыг нэг цэнэглэх стандарттай байх хэрэгтэй гэж сүүлийн 2-3 жил бол аягүй шахаж бол эхэлсэн идэвхтэй. За тэгээд гэвч Apple хараахан бүх төхөөрөмжүүдээсээ бол USB-C оролттой бол болгоогүй байгаа. Баг багаар бол ингэж бол шинжилж эхэлж ийсэн. Анх бол MacBook, iPad-аас бол эхэлж ийсэн. Энэ жил 2023 оны үед iPhone-ы ээлж ингээ болж байна. Хамгийн анх 30pin оролт бол iPhone 2G-ээс iPhone 4-ээс хүртэл 4 жил хэрэглэгдэжсэн. За тэгээд дараа нь дахиж шинжлэгдээд Lightning оролт бол iPhone 5-аас өдийг хүртэл 11 жилийн турш хэрэглэгдсэн бол хэвээр байгаа. USB-C-ээс Lightning оролт бол iPhone 12-оос бол өдийг хүртэл 3 дахь жилдээ бол ингээ явж байна. За тэгээд 23 оноос USB-C-ээс USB-C оролт бол одоо цаашдаа олон жил ингээ iPhone дээр бол байна гэж бол бодож байна. За тэгээд нэг сонир мэдээ гарсан Pro загварууд дээр MFI-аар баталгаажсан буюу мэдээлэл дамжуулах хурд нь сайн USB-C кабель нь зөвхөн 15 Pro, Pro Max 2 дээр л. За тэгээд MFI-аар баталгаажаагүй арай мя буюу мэдээлэл дамжуулах хурд нь арай харьцуулахад баг кабель нь энгийн 15 Plus дээр гарна гэж бол яригдаад байгаа. Тэгэд энэ нь бол бас айгүй муухай ялгарлаж байгаа юм шиг бол надад санагдсан. Би арай үнэтэй Pro загварыг нь худалдаж авсан учраас миний кабель MFI-аар баталгаажсан буюу мэдээлэл дамжуулах хурд нь маань сайн заа гэж байгаа юм уу те. Ингэж муухай гарах ч юм уу те. Иймэрхүү шийдвэрүүд бол Apple ингэж үзэн ядахад бол хүргэдэг. Тэгээд бас нэг заавал дурдахгүй байж болохгүй зүйл нь Apple яг үнэндээ USB-C биш өөрсдийнхөө бас нэг маш сайн оролт бол байдаг. Тэр нь бол Thunderbolt гэдэг оролт байдаг. Тэрийг үүндээ бас ашиглаж магадгүй гэсэн бол бас яриа байгаа. Энэ жилийн чипний хувьд 3 нанометр бол хэмжээтэй болж байгаа. Бүгд хурд хөвчний хувьд нэлээд сайжирна. Нэг үгээр бол ер нь нэлээд ялч бол мэдрэгдэнэ гэсэн үг. Тэгээ миний үйлдвэрлэлийн системийн бичлэгэн дээр би байнга бол ярьдаг. Single core score, multi core score нүүлгийн систем болгон дээр хэд байна гэж бол би ярьдаг. Энэ оноо нь бол A17 чипний хувьд бол алдагдсан. За A16-гийн хувьд single core score нь 1800 гарантай, multi core score нь 5400 тай байсан. Миний iPhone 14 Pro загвар дээр. Гэтэл A17-гийн хувьд single core score нь 3986, multi core score нь 8841-тэй бол гарч байгаа. Хэрвээ үнэхээр л энэ үнэн бол хурд өвчний хувьд A17 бол яалчгүй зүгээр л бүр дуул шиг ингээ бүр биендээ багтахгүй хүчтэй бол уцсал гарна гэсэн үг. За тэгээд энэ авсан онооны энэ яг ингээ хэлэх юм бол бүр хамгийн сүүлийн үеийн Intel Core A9 13900KS гэдэг чипний бүр single core score-ыг нь бол давж үзүүлж байгаа. За тэгээд multi core score-ийн хувьд бүр M1 чиптэй MacBook Air-ийг бүр ингээд давж байгаа. Тэгээд энэ чип бол үнэхээр амар оноо авч байгааг бол та нар харж болно. Гэхдээ ийм туршилтын үзүүлэлт учраас маш их халалт үүсэж байгаа гэсэн бол бэрхшээл бол байгаа юм байлээ. Тийм болохоор ингээд бодит гарах тоон саяны яг миний хэлсэн тооноос бага зэрэг доошлж бол тоон бол үзүүлэлт нь гарна гэсэн үг. Тэгээд бас энерги
үр ашигтай зарцуулалт нь A16-аас 35% сайн гэж бол гарч байгаа юм байлээ. Тэгээд энэ нь юу гэсэн үг гэхээр батарейны хувьд бол илүү одоо сайн мэдээ болж байна гэсэн үг. Одоо ингээл шууд ингээл механикаар одоо мил амп утгуудаал ерөөсөө өсөхтэй гэсэн учрыг өгөхгүй. Энерги баг зарцуулалтаар илүү өндөр түвшинд функцлэхийн тулд дээр одоо анхаарч байна гэдэг нь бол айгүй сайн мэдээ болж байгаа маа. Тэгээд чипнес гадна зөвхөн бол Pro загварууд дээр бас ингээд RAM-ны хувьд 6 ГБ-аас 8 ГБ бол ингээд бол өсөж байгаа маань. За тэгээд 5G хурд болон Wi-Fi-ны хурд бол сайжирна гэж бол мэдээ бол гарч исэн. Материалны хувьд зөвхөн Pro загварууд дээр утасны тойрог үзүүрэх нэсгээр байдаг материал нь одоо титан материал бол ашиглаж эхлэх юм байна. За тэгээд титаниум ингээд материал нь stainless steel-ээс бол хамаагүй илүү бат бөх материал гэж ойлгож болно. Өмнө нь бол Apple Watch-ын загварууд дээр бол хэрэглэгддэг байсан. Тэгээд үнэтэй материал, харьцуулахад үнэтэй материал учраас үн нэмэгдэх шалтгаануудынх нь нэг нь гэж бол ойлгож болно. Бас дэлгэцний хүрээ нь өмнөхөөс илүү нэмгэн буюу одоо 155 мм бол ингээд болж байгаа маань. Өмнөх одоо 14 Pro-гийн загварууд дээр бол 217 мм бол байсан юм байна. За тэгээд гол хэлэх зүйл нь юу л одоо ring switch одоо дуу нээж хаадаг хэсэг байдаг ш. Тэр бол ингээд одоо байхгүй болж байгаа юм байна. Оронд нь ийм товчлуур бол тавигдах юм байна. Тэр нь яг одоо саяны сүүлд гарсан Apple Watch Ultra дээрх шиг action button буюу юу гэснээр тохируулж болдог ийм товчлуур авах магадaltaй гэж бол ярьж байгаа. Тэгвэл дуу нэмж хасдаг товчлуур ингээд тус-тустай байдаг ш. Тэр нь одоо тус-тустай биш, нэгдээд нэг ийм эргэлт одоо нэгдэж байгаа маань. Тэгээ нэгдэхдээ юм яг дарагддаг биш. Одоо эргүүлж жижигэ мэдрэгдүүлдэг буюу haptic feedback өгдөг юм болж бол өөрчлөгдөж байгаа маань. Тэрийг одоо solid state button гэж бол нэрлэдэг байгаа. За тэгээд өмнө нь MacBook дээрхтэй trackpad шиг эсвэл iPhone 6s дээр 3D touch одоо дарангуут ажилтдаг шиг iPhone 7 дээр ингээ голын товч дарангууд эргүүлж чирж мэддэг шиг одоо тийм бол өөрчлөгдөж байгаа маань. Одоо дуу нэмж хасдаг одоо товчлуурнууд маань мэдээж хэрэг одоо ингэснээрээ усны хамгаалтынх нь одоо хамгаалт нь илүү сайжирна гэсэн гэж бол ойлгож болно. За тэгээд живчний орол iPhone 7 дээр ингээ байхгүй болсон, одоо голын товч iPhone 10 дээр ингээ байхгүй болсон, SIM-ний оролт ингээ iPhone 14-ийн Америк загварууд дээр байхгүй болсон шиг одоо iPhone 14 дээр ring switch ингээ одоо ингээ байхгүй болж байгаа юм байна. Камерны хувьд анх удаа periscope zoom бол ингээ ашиглаж эхэлнэ гэж байгаа. Тэгээд тэр нь нийгэм одоо ингээ салуу дижитал зумаар одоо 100 хүртэл одоо ингэ татчих чадах ингээд боломж бол ингээд олдох нь байна. За тэгээд optical zoom нь доор хаяж 6x хүртэл татна гэж бол хэлээд байгаа. Бүр ингээд 10x хүртэл ингээд татвал сайн л байна. За тэгээд Samsung өөрсдийнхөө periscope zoom-ыг ашиглаад сүүлийн 1-2 жилийн туршдээ сарны зураг одоо дардагаараа их одоо арах гэсэн. Тэгээд нэг юм одоо ингээд iPhone хажууд нь ирээд бодлоо ингээд зогсох нэ. Тэгээд Samsung сурчлагаан дээр ингээд янзлсан зураг тавиад бүүн асуудалд орсон. Тэгээд бодит 100 татсан зураг янзлж тавиад ина гэдэг бол Samsung-оор сая сүүлийн үед айгүй асуудалд орсон. Тэгэд Apple харин Samsung шиг ийм одоо ийм янзлсан зураг тавьж одоо сурчлагаан дээр ашиглаж болохгүй юм байна гэсэн одоо алдааг Samsung-ээс мэдээд авчлаа гэж бол бодож байна. Тэгээ бүр өөрсдийнхөө periscope zoom хийдэг гар утсаа гаргахаас өмнө одоо энэ одоо ингэж болохгүй байна гэдэг бол мэдээж авч байгаа нь бол Apple-ийн хувьд даваа талтай болж байна. За тэгээд камерны хувьд өөр хэлэх зүйл гэвэл LiDAR sensor нь бол илүү бол өмнөхөөсөө сайжирна гэж бол одоо яригдж байгаа. Саяны дурдсан зүйлүүд дээр ихэвчлэн бүх бараг зүйлс нь дандаа одоо Pro загварууд дээрх зүйлүүд бол байгаа. Тэгээд энгийн iPhone 15-ийн хувьд материал нь хөнгөн цагаан бол хэвээр одоо үлдэх нь байна. Одоо 3 дахь ленз тийм үү телефото лензг бол үлдэх нь байна. Тэгээд өмнөх жилийнхаа A16 чиптэйгэл бол үлдэнэ гэж бодож чинь. Тэгээд always on display угаасаа дэмжихгүй нь бол тодорхой. Тэгээд promotion-гүй байх нь бол тодорхой. Тэгээд RAM нь 6 GB-аараа үлдэх нь бол ингээд тодорхой болж байгаа шүү байна. Тэгээд USB-C дээрх мэдээлэл дамжуулах хурд нь удаан ажилтдаг одоо юм горимтой юм кабелтай бол одоо оролттой байх юм байна. Тэгээд нэг сайн мэдээ нь гэвэл ядчил энгийн iPhone 15 дээр Dynamic Island нэмэгдэх нь гэдэг нь бол одоо айгүй одоо сайн мэдээ болж байна. Тэгээд нэг ганц хоёр шинэ өнгө бол нэмэгдэх нь байна. Саний дурдсан бүх зүйл бүгд 100% биелнэ гэсэн үг бол байхгүй. Гэхдээ бас бүгд биелэхгүй ч гэсэн үг бол биш. За тэгээд энэ намаар iPhone 15-ын загварууд гарахаар одоо 14 барьдаг хүмүүс ингэж ажиллаж болохгүй шүү.